Мерсикор олон улсын байгууллага. Монгол аргаар мал задлаж эмгэг бий бүтцийн хувирлыг шинжлэх, дээж авч лабораторид илгээх арга зүй. Хүүр нээхэд бэлтгэх хүүр нээх арга. Цул эрхтнүүдэд задлан шинжилгээ хийх, тэжээл боловсруулах замын эрхтнүүдэд задлан шинжилгээ хийх, арьсан доорх эслэг, булчин, яс, тархинд задлан шинжилгээ хийх арга. За сайн байцгаана уу. За өнөөдөр бид мал эмнэнд ангиг онтомын задлагааны арга хийх арга техникийг одоо танилцуулах одоо сургалтыг хийх гэж байна. Та бүхэн одоо сайн харж ажиглаж байгаарай. Эмгэг бий бүтцийн задлан шинжилгээний гол зорилго бол эд эрэгтнүүдийн эмгэг өөрчлөлтөөр өвчлөлийг оншлох, үхлийн шалтгааныг тодорхойлох явдал юм. Хүүр нээхэд бэлтгэх хүүр нээх арга. Малын эмч бид альвай газар дуудлагаар очиход үхсэн мал амьтантай тааралдах тохиолдол илбэг. Ийм үед хамгийн ихэд малчнаас асуумж авах хэрэгтэй. Танай хитэн малтай вэ? Хизээнээс мал өвчилж хорогдож эхлэв зэрэг асуултуудыг асууж, тархвар зүйн судалгааны худас бүглэнэ. Тархвар зүй, шинж тэмдэг, эмгэг бий үдцийн асуумжууд бий. Эдгээр асуумжийг бүглэж дуусгаад төгсгөлд нь дүгнэлт гаргана. Үхсэн малын хүрэнд задлан хийх зайлшгүй шаардлагатай. Ингэхдээ эхлээд гадаад үзлэг хийнэ. Тухайн малын нас, зүс, хүйсийг тодорхойлно. Малын төрөлхийн сүв буюу хамар, ам, нүд зэрэгс ямар нэгэн шингэн гарсан эсэх, арьс үсэн дээрх шарах шалбарх, паразит хорхоо зэрэг байна уу гэдгийг шалгаад салст бүрхүүлт үзлэг хийнэ. Малын арьсыг татаж шингэн дутсан эсхийг шалгана. Төрийн улдаар бол ихэвчлэн одоо жацагаалт зүгсэн байх юм бол шингэнээ дутагдал болсон байх нь их байдаг. Тэгээд шингэн дутагдж байгаа юу гэдгийг нь үзэхин тул арьсын чимхүүж байгаа гэдэг тань. Тавхад энэ арьс удаан ааж үүгэд тэмэрч үе шингэн дутагдсан байна. Аа төрөлд ингээд арилж байвал шингэн дутагдаагүй байна гэж ингэж бас дүгнэнэ. Үе мөчтийн нугралт, тэнийлэлтийг шалган хөрссөн эсхийг үзнэ. Биеийн хэлбэрт орсон өөрчлөлт, яс нь хугарсан, мултарсан зэргийг шалгана. Мөн туура болон бусад ил харагдах хэсэгт сайтар үзлэг хийх хэрэгтэй. Гадаад үзлэгийн тэмдэглэлийг хүүр задлалтын протоколд бичнэ. Эмгэг бий бүтцийн задлан шинжилгээ нь хүүрийг нээх буюу задлах, дотор эрхтнүүдийн бүрэн бүтэн байдлыг шалгах гэсэн хоёр хэсгээс бүтэнэ. Хүүр нээх гэдэг бол дотоод эрхтнүүдийг ил гаргах үйл ажиллагаа юм. Хүүр нээх үндсэн хоёр арга бий. Стандарт арга, Монгол арга. Хүүр нээх стандарт арга. Стандарт арга буюу олон улсын жишгээр хүүрийг нээхдээ хэвэгч малыг зөв талаар нь тэрийл гэж хэвтүүлнэ. Эхлээд хааг нь дэлгэнэ. Хааг дэлгэхдээ далны урд хэсгээс эхлэн арьсыг нь ярьж, өвчүүний толгой хүртэл зүсээд, сугны араас хавирганы дунд хэсгээр үхэхийн хүртэл арьсыг огтлно. Үүний дараа сугны арьсыг далтай нь хуулж, хааг баруун тал руу нь унжуулж тавина. Хоёрдугаар буйыг салгана. Буйыг салгахтаа нурууны тэг дундаас эхлэн буйны урд хэсгээр дайруулж, үхэхийн зураасны дагуу доош огтлоод, хонгон дундуур нь оруулж арьсыг зүснэ. Үүний дараа цавны арьсыг хууж, буйны махан дундуур зүсэн, дунд чүмэг сүүж хоёрыг салгаад, буйыг хоош нь тэнийлгэнэ. Гуравдугаар хевлий буюу бөөрийн хэсгийн арьсыг хуулж, нуруун тал руу тэнийлгэнэ. Ингэхдээ үхэхийн зураасны дагуу арьсыг зүсээд хоош нь нуруу хүртэл буулна. Дөрөвдгээрт сүрдэгний хаврганы араар нурууны нугалмаас эхлэн аймхаа мөгөөрс хүртэл хэргийн ханыг огтлно. Нурууны хөндлөнгийн сэртингийн дагуу сүүж аарцаг хүртэл огтлж хэргийн хөндийг нээнэ. Тавдугаарт өрцөн талаас нь эхлэн хаврыг толгооноос нь 2-3 орчим зайтай хадна. Өвчүүний бүдрхийн хэсгээр хаврыг хадаад өрцнөөс нь салгаж цээжний хөндийн эрхтнүүдийг ил гаргана. Хүүр нээх Монгол арга. Өнөөдөр та бүхэнд Монгол аргаар хүүрийг нээж үзүүлье. Монгол аргаар хүүрийг нээх нь мал төхөөрөхтэй адил. Гэхдээ хүүрийг дээш харуулж байрлуулна. Эрүүний хоорондоос эхлэн өвчүүний маяа хүртэл арьсыг ярьж зүсээд хавирга өвчүү хоёрыг салгана. Өвчүүг дээш сөхөж царайнаас салгана. Хевлийн үхийн зураасны хоёр талаас 4-3 орчим зайтай зүсэж цээж хевлийг нээнэ. Үүний дараа цээж хевлийн эрхтнүүд ил харагдана.
Ингэж хүрийг нэгтэй эргэтнүүдийг цовж гарахаас болгоомжлон цэвэрхэн ажиллах хэрэгтэй. Цэшний хөндийн шингэний хэмжээ их байна уу, бага байна уу? Улаан шар тунгалаг гэд өнгөн ямар байгааг сайтар ажиглана. Эргэтнүүдийн гадаад байдал хэмжээ нь томорсон, жижигэрсэн хэвийн байгаа эсхийг харна. Цэшний хөндийн доторх гэлтэн буюу хаврын дотор талын өнгийг ажиглах хэрэгтэй. Өвцний дотор талд зүс харвалт, найдан гихмит зүйлс байгаа эсхийг сайтар ажиглана. Хевлийн хөндийн эргэтний шингэний хэмжээ өнгө булангартай эсхийг ажиглана. Гидснүүдийн байрлал зөв буруу байгаа эсхийг харна. Гидс тодрох тижээлийн агуулгын хууны хэмжээний их багыг ажиглана. Элэг, дилүү, давсаг, бөөр зэргийг гаднаас нь сайтар ажиглана. Дараагийн шатны үйл ажиллагаа бол эргэтэн нүдүүдийг салгалт мөрнөгээр нь авч үзэх ажиллагаа эхэлнэ. За тийм учраас эхлээд цул эргэтнүүдийг нь эхэлж одоо үздэг. Цул эргэтнүүдийг нь. Яг одоо нэг хөндө эргэтнүүдийг нь яхах нь бол хөндө эргэтний хүч маш их микроб цогцоргоны бохирдолтой байдаг. Тэгээд тэрнтэй нь эхлээд харьцах юм бол нэг лабораторийн шинжилгээнд авсан дий чинь тэр хөндлөнгөө микробоор ямар бохирдчихад шинжилгээнд бас төв хүчээр болоод байдаг. Тэгм учраас цул эргэтнүүдийг нь эхэлж үздэг учиртай. Цул эргэтнүүдэд задлан шинжилгээ хийх арга. Эхлээд цул эргэтнүүдийн, дараа нь хөндийн эргэтнүүдийн үзлэг шинжилгээ хийдэг зарчимтай. Нэгдүгээр хаврганы хажуунаас мөгөөрсөн хоолойг таслан зүрх уушгийг цэжний хөндийгөөс гаргана. Эхлээд зүрхийг задлан шинжилье. Зүрхний гадна талын хальс буюу үнхэлцэг дээр ургацэг, буглаа зэрэг байна уу гэдгийг өнгө нь ямар байгааг сайтар ажиглаарай. Үнхэлцгийг болгоомжтой зүсэн доторх шингэний хэмжээг үзэн. Дотор талыг нь эргүүлж харуулан ажиглана. Эрүүл малынх үн шиг гялгар тунгалаг байдаг. Зарим өвчний үед үнхэлцэг нь гялгар бас барцгар бүүдгэр сарал өнгөтэй болдог. Зүрхний өөхлөг идүүд цусны судлуудын байдлыг сайтар ажигл. Цусан халдвар өвчний үед өөхлөг идэд цус харагддаг. Зүрхийг уушгинаас салгахдаа тосгоурыг гимтэлгүй зүснэ. Тосгоурын хэмжээ өнг гадаад байдлыг анзаар. Зарим өвчнүүдийн үед нэг тосгоур нь томрох тохиолдол байдаг. Тосгоуруудыг нэг бүрчлэн задлан дотор нь яр, ургацэг, өнгөр, ширхэнцрийн хуримтлал зэрэг байна уу? Булчинд хавхлах хэвийн байгаа эсхийг шалгана. Тосгоурын дотор талд цусан харгалтууд үүсгэж тохиолдол бий. Зүрхийг баруун зүүн хөвдлүүдийг хамран тэг дүндүүр нь ногтолж дотор идүүдийг шалгах хэрэгтэй. Булчингийн идэд паразит үржиж цагаан тулб, идэд голомтууд үүсдэг. Гахаан ялам өвчний үед шүрэмсэн хавхлагууд дээр бактери үржин хуримтлагдаж, цусны эсүүдийн бөөгнөрөл үүсгэсэн байдаг. Хураагур судасны доор хэсэгт цусан харвалт болон өөхлөг идэнг өнгөр тогтох явдал голдуу хөгшин малд ажиглагддаг. Хэрвээ лабораторид шинжилгээ өгөх шаардлагатай бол зүрхний оройн хэсгээс огтлж дээж авна. Ихэнх халдвар өвчний оншилгооны зорилгоор 2-5 грамм дээж авахд хангалттай. Харин хордлогот өвчний үед зүрхийг бүтнээр нь шинжилгээнд явуулах шаардлагатай. Уушиг орчмын тунгалгын зангилаануудыг буюу булчирхаануудыг сайтар ажигла. Хэмжээ нь томорсон байна уу, хэвийн байна уу? Хэрв томорсон бол шүүслэг үү, эсвэл хуурай байна уу? Цусан харвалт, цусан хуралд зэрэг байгаа эсхийг сайтар ажиглаарай. Адина Матос, Майди Висна өвчнүүдийн үед эдгээр тунгалгын булчирхаанууд томорч өнгө нь улаан бүрэн болдог. Уушганд үүрлдэг хоёр төрлийн паразит байдаг бөгөөд тэднийг шалгахын тулд мөгөөрсөн хоолойг задалж үзэх хэрэгтэй. Уушгины цагаан хорхоо байгаа бол бронхийн нарийн гурс, түүний амсар хэсгээр ороозолдон арзайлддаг. Эрүүл уушгийг дараа давхад хурдан хэвийн байдалтай орно. Харин Адина Матос, Майди Висна зэрэг өвчнүүдийн үед уушг саарал өнгөтэй болж тэлж томрон хатуурдаг. Уушиг гадна талаасаа хэвийн байсан ч заавал хөндлөн зүсэж харах хэрэгтэй. Цул жигэд ягаавтар өнгөтэй байвал эрүүл уушиг. Харин янз бүрийн идээд буглаа, зангилаа зэрэг өөрчлөлт эн тэмдэнд нь үүссэн байвал уушигны битэг, сүрье, аденоматозын голомт, идээд үрвсэл зэрэг өвчлөсөн байх магадлалтай тул уушигнаас дээж ав. Хаана гимтсэн байна, тэр хэсгээс нь дээж авч шинжилгээнд явуулна. Бактериолог, вирусологийн шинжилгээнд 2.5-5 грамм уушиг хүрэлцээтэй. Харин гистологийн шинжилгээнд 1 см өргөн 2 см урт уушиг авч 10 хувийн формалины уус молд хийж лабораторид явуулна. Шинжилгээнд авсан дээж бүрийг тус тусад нь савлаж, нэрийн заавал бичих хэрэгтэй. Уушигны бүх хэлтрийг заавал үзэх хэрэгтэй. Одоо хевлийн хөндийн эргэтнүүдийг задлан шинжилье. Эхлээд цэшний хөндийгөөс улаан хоолойг маш болгоомжтой салгана. Бусад эд эргэтнүүдийг сэвстэй холж болохгүй гэдгийг сайтар анхаараарай.
12 хуруу гидсний орчмоор тасалж, ходоотноос сэвс гоочхоос сэргийлж зангидах юм уу үйн. Гүзээ хэрхнэг сархнэг ходоод дилүү зэргийг болгоомжтой салгаж тавина. Сэмчний өөхлөг эдийн хэмжээг ажиглан цусан харвал уйлынхаа зэрэг үүссэн байгаа эсхийг шалгаарай. Энэ хоньны сэмжинд 2 уйлынхаа мөн 10 тонны ширгэж шохоодсон уйлынхаа үлдэгдэл харагдаж байна. Хэдийгээр эдгээр уйлынхаа нь өвлийн шалтгаан биш боловч протоколд заавал тэмдэглэх ёстой. Хэвлийн хөндийгөөс илгийг салгаж авахын өмнө өрцийг сайтар шалгах хэрэгтэй. Гахаа мэлзэн өвчний үед өрцөн дээр цусан харвалт үүсдэг. Мөн уушг нь өрөөсөж өрцний дотор тал болон цээжний хөндийн дотор талаар наалдсан байдаг. Илгийг салгаж өнгө болон толгоп товгор үүссэн байноу гэдгийг сайтар ажиглаад эсрэг талын гадаргыгч бас ажиглах хэрэгтэй. Үнчин илэг бол хамгийн түрүүнд өөрчлөлт ордог хэсэг. Өвчлөлийн үед үнчин илгнээс нь эхлэн өөрчлөлт орсоор бусад хэсэг рүүгээ дамждаг. Цусний хүүдийн хэлбэр хэмжээ өнгийг ажиглаад хаглан дотор хагуулагд хууны өнгө болон чулуу байгаа эсхийг нэгтэл. Битэг болон бусад олон өвчний үед илгэнд өөрчлөлт ордог. Илгний хураагуур судасны хажуугаар дамжин өнгөрөх цус дамжуулах сувгийг задлан хорхой байгаа эсхийг шалгав. Фасциоз үүсгэгч хорхон авгалтай энд байрлаж томорсоор нэлээд том хэмжээтэй навчин хорхой болж бөөглөнө. Илгийг хүндлэн цусэд дотор нь өөрчлөлт байгаа эсхийг ажиглаарай. Буцаагаад наахад яг огтлсон хэвээрээ эвлэж байвал томроогүй эрүүл илэг. Харин хоёр тал нь том жижиг болж ангархаа гарч байвал томорсон илэг гэж үзнэ. Лабораторийн шинжилгээнд дээж хэрэгтэй бол зөсөж яваад тусгай савнд хийнэ. Зарим төрлийн хордлогод өвчний үед илгийг бүтнээр нь шинжилгээнд явуулах хэрэгтэй. Ингэснээр эдэс бодисын дутагдал зэргийн тодруулах боломжтой. Бөөрийг судас холбоосуудаас салган гадна талын өөхлөг бүрхүүлийг авч гялтан хальстай нь үлдэн сайтар ажиглах хэрэгтэй. Бөөр хатуу эсвэл зөөлөн байна уу? Цусан харвалт үүссэн шинж тэмдэг байна уу гэдгийг шалгаад голоор нь хүндлэн зүсэж үзнэ. Илэгний нэгэн адил буцаагаад наахад анхны хэвэндээ байвал хэвийн бөр, харин ангаж хэвэндээ орохгүй байвал томорсон бөөр гэж үзнэ. Ангаалгаж бөөрний тархилаг эд, холцлог эд, тэмш гэсэн 3 давхаргыг ажиглана. Хэрвээ бөөрөнд чулуу үүссэн байвал твшинд том жижиг чулуунууд байрлана. Доторын халдвар хордлогын үед бөөр зөөлрч булцаан бам байгаад байрхад гарын салаагаар унжин. Холтослог давхарг нь бор шаргал өнгөтэй, тархилаг давхарг нь цайвар саарл өнгөтэй байна. Үхрийн хорц салст халуурал өвчний үед бөөрөн дээр цагаан өнгөтэй толбонууд үүснэ. Яг тэр толботой хэсгээс нь дээж авч шинжилгээнд өгөх хэрэгтэй. Ихэнх халдварт өвчний оншилгооны зарлахоор 2-5 грамм дээж авахд хангалттай. Харин хортлогт өвчний үед бөөрийг бүтнээр нь шинжилгээнд явуулах шаардлагатай. Бөөр хос эрэхтэн тул заавал хоёулангийн шалгаж нэгтлэнэ. Ер нь цул эрэхтнүүдийг салгаж авахдаа тухайн эрэхтний гимтэлгүй зөөлн татаж, холбоос эдүүдийг зүсэж таслах хэрэгтэй гэдгийг анхаар. Хэвэгч малын дилүүн гүзээний баруун талд наалдаж байрладаг. Эмгэг бие бүтцийн задлан хийж байгаа тохиолдолд дилүү, уушиг зэрэг цул эрэхтнүүдийг шугамар хэмжих хэрэгтэй. Ихэнх халдварт өвчний үед гол эмгэгддэг эрэхтнүүдийн нэг бол дилүү бөгөөд хиний хэмжээнээсээ томордог. Үндсэн өнгө нь цайвар саар, харин өвчний үед улаан дуу, хар туу өнгөтэй эсвэл бүр цоохор болдог. Бусад цул эрэхтний айдал хүндлэн зүсэж дотор талын ажиглана. Дуудлагаар очоод хүүрэнд задлан хийхэд дилүүн илт томорсон байвал жаахан зүсэж шинжилгээнд явуулаад бусдыг нь шууд шатаа. Учир нь бом өвчний тохиолдол байх магадлалтай. Бом бол он заюултай өвчин тул хүүрийг шатаахаас өөр аргаар устгаж болохгүй. Хичээл боловсруулах замын эрэхтнүүдэд задлан шинжилгээ хийх. Цул эрэхтнүүдийг шалгаад дараа нь хүндийн эрэхтнүүдийг шалгах хэрэгтэй. Чадзархаанд байрлах булчирхаанууд сунжрын урт болсон байвал өөрчлөлт орж өвчлөсний шинж. Мөн цусан харвалт өгсөн байноу гэдгийг шалгаж цусан судлуудыг харах хэрэгтэй. Гэцээ хоорондох холбоосуудаас салгаад туус зүсэж задлан доторх агуулгад хууныг нь үзэх хэрэгтэй. Ихэнх дотоод паразитууд нарийн гидсний хананд байрлсан байдаг. Цагаан хохоодсон хураг ишигний гидэс давхралтан чихэлдээд түүжрэл үүсгэн доторх агуулгад хуун бөөг нэрсэн. Гидэсний ханан улаан хүрэн өнгөтэй болсон байх нь цөөнгүй. Коксидоозын үед гэцээг шахаад хананд нь цагаан толог тодордог. Задлахад доторх агуулгад хуун нь цусны холцтой болсон байна. Ингээ чихэлдсэн эсгэн чинь энэ нөгөө дээрээс юм орж ирж байгаа шүү дээ. Баасыг үүж байгаа. Энэ дээр нь ингээ том
Бүгмөрөө цүлхийгээд нөгөө хорхоо яах юм бол нөгөө хорхоо тэмдэл ингээд цүлхийгээд тэгээд баас нь гэж овоороо ингээд пиндэцсэн бай. Тэгээд энэ юунаас хойш нөгөө төгжл болсон чиглэснээс хойш бол баас байхгүй. Тэгээд энэ нь одоо цусан харуулсан ч гэдэг юм хөрөн болцсон тэр юм уу. Тэгэхээр тэр нь бол амбаш хүртэлсэн гэсэн чихэлдээ төгжирсэн байх юм бол ингээл харахтал тэр хэсэг дээр ингээл энэ гэсэнийх нь хана хөрөн улаан болцсон амбашгүй харагдчихэв. Олгойг задлан агуулга түүнийг нь насгаад дотор ханыг хусаж салст бүрхүүлгийг шалгаарай. Коксидозоор үржилсэн хорог ишигний олгоон дотор тал улаан өнгөтэй байдаг бол үхлийн хорт сас талуурал өвчний үед олгоон цутгалан орчмын гидсийг задалж хунаас үүдэг энэ нэг тал. Бог малын мэлзэн өвчний үед энэ хунаасны дээр цусан судлаад үүсдэг. Өнөөдрийн задлан хийж буй хоньны цутгалан гидсэнд хялгсан толгойд хорхоо байрлсан байна. Давсгийг болгоомжтой салган доторх шингэнийг ажиглана. Давсгийг задалж эргүүлэн доторх сас бүрхүүлийг шалгана. Үхрийн хорт сас талуурал бог малын мэлзэн өвчний үед сас бүрхүүлд цус харагддаг учраас давсгийг зайлшгүй үзэх ёстой. Шулуун гидсийг задалж доторх сас бүрхүүлийг мөн л шалгах хэрэгтэй. Үхрийн хорт сас талуурал коктидоз өвчний үед шулуун гидсэнд өөрчлөлт орсон байдаг. Дараагийн шинжлэх ухааны эрхтэн бол үзээ хэрэгник сархник ходоод юм. Бүгдийг тус тусдаа салгаад шалгаж нэгтлэн. Дотор нь байрлах тижээлийн агуулга түүний өнг, өтгөн эсвэл шингэн байгаа эсэх, гадны ямар нэгэн бийж паразит хорхоо байгаа эсхийг сайтар үзнэ. Тижээлийн агуулга түүнийг хусаж, ханандах сас бүрхүүлийн гимтэл, цусан харвалт зэрэг өөрчлөлтүүдийг шалгав. Ус тотсон мал амтны сархник хатуурч, зарим тохиолдолд бүр мод шиг хатуу болсон байдаг. Сархникны салбан бүрийг нь шалгаж, шороо, чулуу зэрэг гадны бий, яр шарах өрөвсөл зэрэг байна уу гэдгийг харах хэрэгтэй. Ходоодыг баг махаагаар нь буюу дотор талаар нь задлан тижээлийн агуулга түүн болон салбангуудыг нь сайтар ажиглаарай. Бичлэгт улаан хорхоо харагдаж байна. Улаан хорхоо буюу гемоох нь ходоодонд байрлаж үрчдэг. Адууны ходоодонд гуурийн авгалдаанууд их хэмжээгээр байдаг. Зарим халдварт өвчнүүдийн үед ходоодонд өрөвсөл явагддаг. Ялангуяа мохор хэсэгт нь өрөвсөд ихээр явагддаг учраас энэ хүү хэсгийг сайтар шалгаарай. Акомдиатрын доторх жижиг идүүдийг үхэр идэн ходоодных нь хана хүчилт түлэгдэг. Хар тугалгаар хордох явдал сүүлийн жилүүдэд тохиолдох байсан. Үзээг задалж сэвсийг хутхан сайтар шалгах хэрэгтэй. Мал амьтан элдв төрлийн зүйл цаас, даву, жижиг метал зэргийг идэж, тэдгээр нь үзээнээс сархнаар руу орж, тижээлийн агуулга түүн явах замыг бөглөж, түгжрэл үүсгэх тохиолдол илбэг. Ихэвчлэн үхэр элдв төрлийн зүйл идэж, тэрнээсээ хордлого болдог. Таны хордлогын үед гүзээг садлахад сэвснээс шууд таан үнэртэнэ. Мөн манай оронд элбэг тохиолддог хордлогуудын нэг бол голын хорны хордлог. Гүзээний дотор голын хорны бөөрөнхий хэсгүүд бүхлээрээ байж байдаг. Гүзээний хужирхаа төрүүлж яршиж шархалдаг тул энэ хэсгийг сайтар шалгаарай. Ингээд дотор эргтнүүдийг задалж дууслаа. Бохирдсан бэлийн хутгыг сольж, цэвэр бэлийн хутга бэлдэх хэрэгтэй. Арсан дорох эслэг, булчин, яс, тархинд задлан шинжилгээ хийх арга. Өргөжлүүлэн арсыг өвчиж, арсан дорох эслэгийг шалгах хэрэгтэй. Цэцэг өвчний үед арсан дээр ил харагддаг төвгөр шарах, арсан дорч мөн цусан хуралт үүсгэсэн харагддаг. Малын эмч бид зөвхөн өвчний улмаас өгсөн малыг шинжилхээс гадна гадны нөлөөтэй өвчөж өргөдсөн малыг бас задлан шинжилж, шүүх цагдаад мэдээлэл хүргэх үүрэгтэй. Жишээлбэл, тухайн мал машинд дайруулан амгүй болсон бол машины дугууны хээгээр арьс болон маханд гэмтэл учирсан байдаг. Арьсан дор байрлах захын тунгалгын зангилаанууд, булчирхаануудыг бас шалгах хэрэгтэй. Аливаа өвчлөлийн үед тунгалгын зангилаанууд хамгийн түрүүнд өвчилж томрон цусан харвалтууд үүссэн байдаг. Хааны тунгалгын зангилаа томхон байдаг бол гуйны тунгалгын зангилаа арай жижиг байна. Шаардлагатай бол булчирхааг бүхлээр нь шинжилгээнд явуулах хэрэгтэй. Өгсөн мал амтны хүүрийн булчинг бас задлан шинжилнэ. Булчин цайх өвчний үед далны булчин болон хонгоны ороомог булчин цагаан өнгөтэй болдог. Мөн зүрхний хоёр талд цагаан өнгөтэй толбонууд гардаг бөгөөд хүүрийн гол махыг гаргаж үзэхэд өнгө нь хувирсан байна. Эрүүл малын гол мах улаан хүрэн өнгөтэй байдаг бол булчин цайх өвчнөөр өвчилсэн малын гол мах цайсан байдаг.
Зарим тохиолдолд гол мах хүрэн алаг өнгөтэй болдог. Хүүрийн булчингийн тогтолцоог мөн сайтар шалгах хэрэгтэй. Задлан хийж буй хүүрний үеигч мөн адил задлж үзэх хэрэгтэй. Яманы үе тайрхны өрөвслийн үед ихэвчлэн өвдөгний үе өвчилж гэмтдэг. Тэр яманы үе тайрхны өрөвслийн үед бол энэ бүр үдийн ирээдүйн бамбаагаар өдөөм болчтой. За тэгээд энэ үений гэр нь зузаараад зарим хэсэгт нь гавар зайсан шохойжилд үүсээ энэ үений гадны гэр нь. Энэ шүрмэсүүд нь гэмтээд зарим газар нь одоо ингээд нэр исцэн, шарх яршил үүсцэн. Тийм учраас энэ үйнүүдийг үзэх нь бас чухал. Манай орны зүүн аймагуудад ихээхэн тохиолддог үхрийн яс сөнөрөх өвчний үед хавирганууд нь олноороо хугарч чүмүүний яс нь нэмгэрдэг. Энгийн үед үхрийн чүмүүний яс 7-8 мм зузаантай байдаг бол өвчлсөн малын чүмүүний яс 5-6 мм болтлоо нэмгэрдэг. Энэ тохиолдолд ясыг хүндлэн огтлж үзнэ. Хоолоо эрүүн доорох орчмын арсыг ярна. Эрүүний ясны дотор тадыг дагуулан огтлж, хоолоо хөлийг толгооноос нь салгана. Мөгөрсөн хоолыг задлан шинжлэх хэрэгтэй. Адина Матузын үед уушгинд шингэн хоригдлагддаг тул мөгөрсөн хоолыг задлахад салслаг шингэн болон цагаан хөөс агуулсан байна. Улаан хоологч мөн адил задлах шаардлагатай. Хорт цаас талуурлын үед зузаан шар ногоон өнгөтэй өнгөр тогтсон байдаг. Саркоцистоз зөвчний үед улаан хоолын хананд эгэл биетийн жижиг цагаан өрнүүд үссэн байна. Гахаан мэлзэн өвчний үед мөгөрсөн хоолон ихэнх хэсэгт цусан харвалт явагдсан мөн өнгөр үссэн байна. Үхрийн хорт цаас талуурлын үед мөн л зузаан өнгөр шарах үүсдэг. Хүүрийн хил тагна буйлыг мөн сайтар ажиглал. Үхрийн шүлхий өвчний үед хилний дээд хэсэг хуурч ундаг бол бог малын шүлхий өвчний үед хилний хажуу болон доод хэсэг буйл орчимд нь үлхийг гарч хагарн шархалдаг. Энэ хоньны зөв талын шүсний бочирхой томорч хатуурн цусан харвалт өгсөн байна. Үүний үндсэн шалтгаан нь хилэн дагуур нь шивээ өвсгүйж үзүү орчмоор нь цоолон бочирхайг зочион томруулжээ. Бамбай бочирхой томорсон байвал йодын дутагдлаар орсон мал байна. Тухайн нутгийн мал амьтанд нэмэгдэлт хижээлэг йодын бэлтгэдтэй хольж өгөх хэрэгтэй. Бочирхайнуудыг дундуур нь зүсэж нэгтлэнэ. Вирусын халдварын үед тунгалгын зангилаануудын өнгө өөрчлөгдөн дотор болон гадны хэсгүүд нь улаан цоохор болдог. Үргэлжлүүлэн толгойг салгаж гавлын хэсгийг шинжилье. Ам зүгээр нь одоо ингэж салгах үед бас нэг анхаарах зүйл бол нөгөө нугасны эргүү энэ хэвцаа чинь нэлээд байдаг. Нөгөө уртуудад тэрхэн сүүл хэсэг, нугасны ихэн хэсэг энд байдаг. За тэгээд хэрвээ тэнд байрлаж байхад тэр чинь жоохон уйлонхоо үсэл томрох тусмал нөгөө нугасыг нь дараал ингээд хөдлөн бий мэдээгүй болгодог. Ийм юм байна. Гэхдээ энэ зэрэг жижигхэн уйлонхын одоо юу яа? Масыг аасан. Гэхдээ энэ зэрэг ингээд огтлох явцад нөгөө уйлонхыг нь мэдхгүйгээр огтлчих юм бол болно. Одоо бид бас нэг нугасны эргүүний албадтай гарах дүгнэлтээ бас хийж чадахгүй хөрөх ёстой юм байна. Тийм учраас энэ яг энэ үед энэ юу хийхтэй тэр эргүүний нугасны уйлонхай байна уу гэдгийг бас бодолцож явах хэрэгтэй шүү. Эрүүл малын нугасны шингэн ус шиг дунглаг өнгөтэй байдаг бол тарих нугасны гаралтай өвчлөлийн үед болон гартаж өнгө нь өөрчлөгддөг. Тархины задлан шинжилгээ хийхийн тулд толгойг их биенээс нь салган арсыг нь өвчөж бэлдэн, хоёр нүдний хооронд байрлах судасны хоёр хонхроос хойх нүр нь хүндлэн хөрөөдөн. Мөн эдгээр хонхроос хойш дагзны булууны гадна талаар тууш хөрөөдөж, гавлыг нээгээд тархийг гаргана. Тарих мэдрэлийн гаралтай ихэнх өвчтний үед тархины хатуу бүхүүл буюу гадна талаар нь бүрхсэн хэсэгт цус харваж өвчил үүссэн байдаг. Тархийг бүтнээр нь гаргаж сайтар ажиглах хэрэгтэй. Эргүү өвчний уйлынхаа тархины альж талд хөвжиж томорч болно. За энэ бол том тарих, бага тарих, бортуудуу тарих. За ингэ байж. За энд нь одоо тэрэл тархины янз бүрийн өвчнүүдийн үед энэ шингэн оролдож ихтэн. А оролцсон шингэн нь цустай байнгүй, гүйл булангартай байна. За ер нь тархинд л орж үлддэг микроб байх юм бол нөтөөс энэ тархинд ороод ямар ч байсан өөр микробны хольц байна гэж байхгүй. Ер нь ихэнхдээ цөөрөгдөв.
За вирус бол ердөөс нь дахин тархинд орж ирдэг вирус бол ерөөс ихэнхдээ өөр холц байна гэж байхгүй дангаараа тийм юм байна. Газуу өвчний шинжилгээнд тархины голд байрлах хуцсны эвэр гэж нэрлэгддэг хэсгийг авч лабораторид явуулах хэрэгтэй. А нэг дэж нэг сав гэж хэлж байна. Энэ учраас нэг сав нэг л дэж юм. Нэг л ирэх юм гэж. За хийгээ. Савнда хийсэн баритай аяга бичиг. За одоо энэ. За кошик. Нэг айлтер очоод 5 хонзад 5 мард одоо задлага хийсэн болов. Нэг бол ахыг нэг саунд бас тусна саунд. За тэр нэг нэгдүгээр гэдэг юм уу? Нэгдүгээр юм аа. Хоёрдугаар юм бол хоёрдугаар нь хоёрдугаар юм аа гэж хэлээ. Тэгээд дугаар. Тэгвэл бол анхны хоёрдугаар нь хоёрын метр холилдчих болох. За ортоор тэр заавар тустай очиж явах хэрэгтэй. Ийм байна. За ингээд авсан дэшинд авсан материалыгаа гурван сонголт системээс авч явуулна гэв. Одоо бид нэр бүрэнлэгдэж оруулдаг. За одоо энэ нэгнээс авсан дэж байлаа гэж бодох юм бол за энэ нэгнээс авсан дэж. За энэ нөгөө оноос авсан дэж. Окей дэж. За одоо энэ нэг нь ямар нэгэн хэмжээгээр одоо тусгүй хийх хэрэгтэй. За тэгтээ юм зэрэг энэ нь тустай байна. Та энэ нь өнөөдөр юу ич? Инкэ тусгаар ич. За энэ дээр тал нь, тэгээ энэ дээр талтай нь одоо нэг цааш тавьд юм уу юу гэдэг юм. Нэгдүгээр хүний энэ дээр талтай нь хоёрдугаар хүн гэх юм. Тусгаарсан байх. За тэгээ ингэж материалаа хийчихээд одоо энэ нэр хоорондоо харьцан шаарчгана чи холхиж байхаа үгүй юм болж юм ачи хэрэглэн. Юу ч юм уу цаас маас одоо хөөс хөөсөн зэр одоо нэг юуны багажуудын жиргэнд ирдэг. За сайн хүмүүсийн жиргэнд ирдэг. Өдих өдих инженер бичсэн бүрэн кинон гэх юм. Үгүй гэдэг таасан. Тийм юм уу таа. Тийм юм уу таа энэ сайн жиргэлэх. За тэгээ сайн жиргэлээ. Гүйлгэ чадахгүй болдоод. За тэгээ лабораторид юм болно. Сяг. За ингээд хийчихэ. За тэр гурван саналтай систем гэдэг бол дээж хийсэн сав дээжийн сав гэж нэрлэдэг. За тэрний гадуурх сав хамгаалах сав. За энэ бол хамгаалах сав байна. За энэ бас давхар хамгаалах сав. За одоо энэнийхэр доод талд одоо манай хөдөлгөөний нөхцөл болгох нь гээл гэж байхгүй. Танаас байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ зэрэг нөгөө аман өнгөрчлөлт наадаг. Ингээс хорвот байдаг шүү дээ. Тийм гэж хорвот нь ус хийж хөлдөөгд. Мөндөнд тарах хэмжээ хөлдөөгд. За хөлдөөцөн усаа яг дээрээс нь нэг татчихсан. Сайхан. Тэгээд энэ одоо ингээд зай тавь. Өнгөрөөс нь зай тавих хэрэгтэй. Энэ зайгийг нь одоо хөөсөн цэр болон юм аа ингээс жирэглэх хэрэгтэй. Тэгэхгүй бол энэ чинь юу гэж хэлж болох юм. За ингээд жирэглээ. Энд дээрээс нь одоо бас яахан энэ бол бас ус хийж хөлдөөгд. Ингээд дээрээс нь тавьчих бол. За тэгээд таглалаа. За энэ хурлын сав бол ингээд лабораторид очоод хэрэг хэрэгцээтэй юм аа. Энэ савнуудыг бол болон хариутал уусан дараа явуулчихад цаахан тамус цомор очиж байна. Таны хэрэгтэй хүчээрээ тавьчих. Энэ бол байнга хэлэх. За ингээд дэж материалаа хийчихээд одоо тээвэрлэх сав гэж юм. За тээвэрлэх сав болвол за олон улсын одоо стандарттай хэлбэртэй загвартай хэмжээтэй дамжаатай юм сав байна. Зүгээр энэ барааны цаасан хайрцагнууд шүү дээ. Тэрнийг энэ юм сангийн гадна талд нь таархаар тааруулаад хайрцаг хийгээд ингээд болно. За одоо энэ дотор энэ тээвэрлэх сав дотор одоо дэлгэц хийгээд бас гадна талаар нэг юм одоо
жирэг хийгээд хөдөлгөөнгөө болгоод үнхээр битүү хийж байгаа. Ингээд хөдөлж байгаа. За тэгээд одоо энэ болвол завтал руу явахад би хэн болсон гэдэг нь болгүй. За тэгээд хаяг хүлээж авах газрын хаяг хүлээж авах хүний нэр заавал бай. За энэ хаяг болвол үлээ 100 гар талын дээд болно байна. Энэ бүр цаанаас нь зөв уулцсан тийм байршилтай байх хэрэгтэй. 100 гар талын дээд болно. А явуулж байгаа газрын хаяг бол баруун хөртлийн доод болно. За энэ юм дээр бол болно. Очих газрын одоо аймаг, сум одоо юу гэдгийг тийм газрын нэр. За үлээж явах одоо хүний нэр. За албан тушаал. За утас, имейл хаяг. Өршөлтөнгийн зип код тэр юмнууд энэ дээр байх хэвээр. За явуулж байгаа газрын хаяг адилхан. За жишээлбэл Булган аймгийн сайхан сум, мал эмнэлэг үйлчилгээний хэсгийн дарга, суугаар, утас, имейл хаяг, зип код. Одоо бол нь бүх юмнууд зип кодтай байна. За ардтай талд нь энэ дагалт хүчгийн карма байна. За энэ дагалт хүчин карма болвол дагалт хүчгийг энэ хайрцагт дотор хийж ирээсэй болж байна. Тэр хоройт. Тэгм учраас тэрвэрлэх хайрцагны гадна тал тусгай хийсэн карма энэ дагалт хүчгийг хийнэ. За дагалт хүчгийг хийдэг. Энэ карма болвол задгай байна. Аль нэг талаараа нэгдэв. За ингэхэд энэ дотор дагалдах хичгээгээр хэрвээ тэврийн баг болсон гайди одоо дамжиж явах бол явах бол 2%. 2%. А 1% нь гайдийн байгууллагын материалын одоо орсон гарсан бүртгэл төр баримт бичиг болж үлдэх учраас энэ дагалдах хичээ бол тийм үлддэг. За 1%. Нөгөө 1% нь бол энэ карманда гарч байгаа хүлээж авч шинжлэх лабораторид очдог. Ийм зарчимтай. А хэрвээ тэр хэлхайлаар явахгүй дамжихгүй бол болно. Энэ нэг хэв хийж болно. За тэгэ дагалдах хичгийг болно. Энэ дотор юу хийсэн? Яг тэрний хэм материалууд юм уу гэдгийг бүгдийг нь бичих хэрэгтэй. Одоо хаанаас хэдэн сарын хэдний өдөр хаанах юм бол энэ юм ямар юм ямар шин тэмдгээр өчлсөн юмчлэг хийсэн юм уу юу? Энгийн хөрөлт нь ямар юм? За лабораторийн шинжилгээнд авсан материалын нэр, тоо, хэмжээ бүгдийг нь бичнэ. За тэгээд энэ төр гарын үсэг зураг, тумгаан дараад тэгээд юм. За дагуур бичихгүйгээр шинжилгээнд материал явуулж болохгүй. Хэрвээ дагуур бичихгүй шинжилгээнд материал очисон байвал тухайн лаборатори шинжилгэхгүй байж болно. Яагаад гэвэл ямар өвчин, ямар бага амьтгүй, ямар өвчин шинжилгээ хийх нь тодорхойгүй учраас тэр шинжилгэхгүй гэж болсон төрлөгтэй. Тийм учраас шинжилгүүлэх гэж өгүүлж байгаа учраас заавал дагалдах хэрэгтэй болно. За энэ зарчим та нар бол баримтлаарэ. За бүх одоо юмнууд халдварт өвчнүүдийн үед энэ гурван савлгаа систем гэдгийг болно. Баримтлж ДЖ материалыг хийж савлаж явуулж байгаа юм хэрэгтэй. Тэр койли өгтөрөөсөн ч үүд юм уу, салмангийн хинч үүд юм уу, шүлхийн хинч үүд юм уу? Ялгаа байхгүй яг адил. За тэгвэл гараар. За тэгээ энэ хайрцагт дотор аяга хийчихин. За ажиу талд нь тийшэн дээд талд нь шүүгс энэ тэмдгийг наам. За дээд талд нь энэ хиолагийн аюултай шүү гэдгийг одоо заадаг юм тэмдэг байдаг уусгаад байдаг. Энийг заавал наач юм болоо. Хиолагийн аюултай. За энэ дээр энэ 33-73 гээд энэ халдвартай материал юм байгаа шүү. Мал эмнэлгийн хүчний материал шүү гэдэг заасан юм код гэдэг. Хүний хүнд хүчин үүсгэдэгээр бас өөр кодтай юм байна. За ийм маягаар одоо дэж материалыг савлаад үнхээр лабораторид хилгэнэ. Үүний дараа илрүүлсэн эмгэг хувирлаа бичиж тэмдэглэн протоколд хөтлөнө. Үүнд 1-дүгээрт эмгэг бий бүтцийн задлагааны дүгнэлт, 2-дүгээрт оншийн нэгдсэн дүгнэлтийг бичнэ.
Задлан хийсэн эмч хамт байлдсан хүмүүсийн нэрийг бичиж, он сарыг тавьснаар эмгийг бий бүтцийн задлан шинжилгээ бүрэн дуусна.